Сайн байцгаана. Өнөөдөр та бүхэнд механик коробны тосыг хэрхэн солих талаар зөвлөгөө өгье. За механик коробны тосыг солиход 24-ийн нэг 2 болт байдаг. Доороо нэг хүүсний болт, дээгүүрээ хянахын болт гэж ярьд юм да. 24 болт байгаа. За тэгээ хянахынхаа болтоор гарч иртэн хийгээд ерөнхийдөө хэмжээ тохирж ийна гэж үздэг байгаа. За одоо би танад гоожуулж харуулъя. За энэ хянахын болтыг тайлж авч байна. За энэ хүүснийх нь болт энэ байна. 24 болт байгаа. За энийг авангууд энэ гоож нь. За энийг гоож дуусангууд нь буцаагаад энийг чангалаад тэгээд тосоо шахаад дээдлийн 24 чангалаад энэхийдээ дуусдаг байгаа. За ингээ гоож дуусчлаа. Одоо буцаагаад 24-ийнхаа болтыг боох байгаа. Ингээд чангалгаагаа хийн. За одоо тосоо шахнаа. За энэ механик коробны тос шахдаг багж байгаа. Энэ лөө тосоо хийнэ. Механик коробны тос маань өөрөө 75 W85 гэсэн тос байдаг. За. За бидний сольж байгаа Porbox машинд маань нэг 2 литр орчим мордог байгаа. Ингээд нэг солилцсон тохиолдолд ус мос туулахгүй, ус мосын суухгүй бол нэг 30-аас 35 мянган км механик коробны тосыг солихгүй явнаа. За нөө механик коробны хянахын болт руу тус шахдаг энэ цоргоо хийгээд за тэгээд би шахаж эхэлнэ. Одоо энэ нөгөө 24-ийнхаа болтоор гарч ирсэн шахаад тэгэл ерөнхийдөө болцсон гэж үзэндээ. За 24-ийнхаа болтыг одоо хянахын болтоо ингээд гараад ирэнгүүд нь буцаагаад бооно. За өнөөдөр механик коробны тосыг солих аргыг та бүхэнд харууллаа. За одоо механик коробны тосын маань нэг солилцсон байхад нэг 30-35 мянган км солихгүй явж болно. Анхаарал тавьсан та бүхэнд баярлалаа.